гаргажуу тогтоод маань эдийн засгийг идэвхжүүлэх, зар дэргэдийн орлогыг нэмэгдүүлэх, ажлын байрыг хадгалахын чиглэлээр бол гарч байгаа. Тэгэхээр энэ хүрээнд хийгдэх хамгийн гол ажил бол өнөөдөр энэ саяны орж ирж байгаа санал юм аа. Хүнсний аюулгүй байдлыг хангах нэгдүгээр, хоёрдугаар импортын бүтээгдэхүүнийг орлох, дотоодын хүнсний хангамжийг сайжруулах. За тэгээд үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжих, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх, сангийн хөрөнгийг нэмэгдүүлэх гэсэн ийм ас саналыг бол оруулж ирж байгаа юм аа. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн одоо хуваарлтын журам гэж гарсан энэ журмыг бол бид нар за хүнс үдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамн дээр бол ярьж байгаад өнгөрсөн жил бол маш одоо аятайхан болгож өөрчилсөн. За энэний хүрээнд өнгөрсөн жил тэр нөгөө 47 тэрбум төгрөгөө бол бас аятайхан яг үнэхээр үйлдвэрж байгаа компаниудаа бол олох юм боломж олцоо бол нэгдсэн шүү дээ. Тэгээ энэс хойш одоо жижиг дунд үйлдвэрлэлийг эрхэлж байгаа аж ахуй нэгж компаниуд маань бол одоо зөвхөн хөрөнгө оруулалтуудын нэмэгдүүлэх сангийнхаа хөрөнгийг шааш нэмэгдүүлээч гэсэн ийм саналыг бол тавьж байгаа. Тийм болохоор энэ нийт 5.1 их найд төгрөг буюу одоо 3.2 байлуу их найд төгрөг нь бол энэ үйлдвэрлэлийг дэмжих тал руу орж байгаа шүү дээ. Тэгэхээр эндээ зориулаад энэ жижиг дунд үйлдвэрлэлийн санг дэмжих нэмэгдүүлэх ийм боломж олцоог бол гаргаач гэсэн ийм саналыг оруулж ирж байгаа. Нөгөө талаар яг энэ хүндрэлтэй байгаа нөхцөл байдал бид нар бүхий л одоо дотоодынхаа үйлдвэрлэлийг бол дэмжих, жижиг дунд болон одоо үйлдвэрлэлээ хөгжүүлэх энэ боломж болцоог бол нээх. За тодорхой хэмжээний дэмжлэгүүдийн үзүүлэх, санхүүгийн болон техник технологийн дэмжлэгүүдийг үзүүлэх. За тэгээд төлөвлөгөөтэйгээр 2 жилийн хугацаанд магадгүй энэ одоо коронавирустай холбоотой энэ хугацаа маань бол нэг 2 жилийн хугацаанд бол гарах шинжтэй бол болчлоо. Тийм болохоор өнөөдрөөс ахуулаад төлөвлөгөөтэйгээр цогц арга хэмжээ авч энэ үйлдвэрлэлээ дэмжих, ажлын байраа хадгалах, орлогыг нэмэгдүүлэх, за тэгээд одоо импортыг орлох, экспортыг бол нэмэгдүүлэх гэсэн энэ чиглэлөөр ажиллах нь зүйтэй юм а гэсэн энэ саналыг бол гаргаж иж байгаа маа. Тийм болохоор энэ саналыг бол дэмжнө гэсэн энэ саналыг оруулж ирж байна. Баярлалаа.